Сайн байцгаана уу үзэгчид та бүхэнд орой минь хүргэе. За ингээд төрд гомд төстийн эрхийг хамгаалах холбооны тэргүүн Адягийн Эрдэнэлэг мөн миний бие мөх цэцэг та бүхэндээ нэвтрүүлгээ хүргэх болно. За ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Орой минь хүргэе. За би танаас үзэгчдээс ирсэн асуултыг асууя. Би сувлалт яваад татлаганд 4 удаа орсон. Одоо миний нуруу өвдөд эмчилгээ хийлгэж байгаа ба хохирлоо сувлалаас нэхэн авч болох уу гэсэн байна. Энэ асуудал маань өөрөө эргэлзээтэй асуудал. Яг гэвэл тухайн этгээд татлаганд орохын тулд гэмтэлгүй байх хэрэгтэй. Тэр энэ үйл холбоотой мэгтэр нөгөө тэр хүн маань гэмтэлтэй нуруутай байжээ. Татлаг бол маш сайн. Ер нь бол 30-аас дээш насны хүн бол ер нь байнга татлаганд орж явах хэрэгтэй. Бага хэмжээний татлаганд орж явах хэрэгтэй. Яг гэвэл энэ нуруу ногц хэрэгтэй. Гэхдээ энэ хүмүүний хувьд бол юу гэхээр ганцхан юм би тэр хүн гэмтэлтэй гэдгээ тэр сувлаас нууцсан. Гэмтэлтэй нуруунд татлах гэдэг. Гэхдээ тэрийг би бол бодож байгаа. Хохирлоо нэх боломжгүй байх гэж би үзэж байна. За энэ асуултыг асуусан үзэгч маань хариултаа авсан бахаа гэж бодож байна. За энд ингэсэн байна. Би хүүхдээ тэрвээ таксинд суугаад цэцлэн руугаа явж байсан. Гэтэл гинэт зам дээр нохоо гарч ирээд таксины жолооч огцом торомж гიშгээд миний хүүхэд урдах зүйлээ мөргөөд хамранд гимтсэн, тархинд дөргсөн. Жолоочоос хохирлоо нэхвэл олдох болов гэсэн байна. Энэ нөгөө юутай л адилхан шүү дээ. Автобусын дотор сууж явж байгаад гэмтэл уцраад автобуснаас юу яадаг нэг автобус огцон торомжлоод ийм болдог. Яг л адилхан юм байна. Огцон торомжлол гэдэг маань ямар учиртай огцон торомжлох вэ гэж байгаа урд нөгөө нохоо орох хүүхэд орох одоо хүн дайрах гэдэг нэг торомжлох тухай асуудал байна. Эхэж болохгүй биш болно. Гэхдээ нөгөө таксинд сууж байгаа хүн маань өөрөө замын хөдөлгөөний дүрмийг хэр одоо биелүүлж хийсэн гэдэг тухайн асуудлаар орж байгаа. Өөрөлдөө нялх хүүхдийг тэр хүн маань аваад явж байгаа бол нөгөө бүсээ бүсчих хэвээр. Хүүхдийг бол нөгөө хүүхдийн нүнд нь байж ах хэвээр. Бүстэйгээ байсан бол хүүхд маань урд нөгөө нүрийг мөрөхгүй байх байсан баг гэж бодож байна. Тэгэд яг хөө энэ хүн маань өөрөө одоо юу яадгүй ямар ч зүйл гэсэн хохирлоо нэх гээд үзэж болно. Болохгүй гэдэг юм баггүй. Яг тэгвэл жолооч маань огцон торомжлол учраас. А нөгөө талаар бол энэ хүн маань өөрөө буруутай. Буруутай гэдэг маань нөгөө бүстэй холбоотой асуудал. Хүүхэд маань бүстэй байх. Хоёрдугаар асуудал бол хүүхдийг бол уг нь бол Монголоос бусад орнд бол хүүхд дандаа хойдлын санал дээр суудаг. Монголд л урд санал дээр суудаг. Тэр үтгэл одоо жолооч таксинд хүүхдээ өвөр дээр авцуучаад ингээд явж байгаа тохиолдол хүртэл байж байна. Энд нэг асуудал урд судал дээр сууж байгаа бол энэ эргэлзээтэй асуудал байгаа ш. Хойд судал дээр л хүүхд суулгаж явах хэрэгтэй. Хойд судал дээр суухад юу хэрэгтэй гэдэг нөгөө бүсний хэрэгтэй нэг юм бий. Асал энэ дээр сайн нөгөө юу шиг санийх шиг би жоохон эсрэг хариулт өгье. Агтаа нэхэж болно. Энэ л. За энд шүүхийн ёс зүйн хороо гэхээр шүүгч прокурор байсан авгаа нар байх юм. Тэтгэврийн биш хүн ажиллаж болдоггүй юм байх та гэсэн байна. Оо за. Хуулийн байгууллагад ажилладаг хүний асуулт. Энэ бол тэртээ дөрөв миний маш сайн мэддэг юм байна. Яагаад маш сайн мэддэг юм байна гэхээр ёс зүйн хороо гэдэг маань зүгээр ерөөсөө нэг тийм би боддгийг яг нэрийн дээр бол юу гэж бодсон юм гэхээр нэг авилгын байгууллага юм шиг надад санагддаг. Тэр авилгын байгууллага маань юу гэхээр би авилга авчээсэн өгчээсэн гэдгийг бол би мэдэхгүй. Гэтэ хэдин шүүгч нараас одоо авилга авдаг байхыг би үгүйсэхгүй. Ийм сүлжээ байсан баг. Ягаад гэвэл энэ ёс зүйн хороо гэдэг нь зөвхөн шүүгчийг хамгаалах байгууллага. Өөрөлдөө шүүхийн ёс зүйн хороо биш. Ёс зүйд гомд гаргасан иргэдийн эсрэг шүүгчийг хамгаалах хороо гэдэг юм одоо юу гэдэг. Өөрөлдөө бол шүүгч маань илэрхий алдаа гаргасан байж хахад тэр илэрхий алдааг, илэрхий ёс зүйн алдааг энэ ёс зүйн алдаа мөн гэд шийдсэн тохиолдол маш ховор. Та шийдлээ гэж бодъё. Одоо сахилгын хэрэг үүсгэлээгээ тэнгүүд дараачийн шатнууд тэрийг үгүйсгэж. Яагаад гэвэл бид нэр шүүгчийг хамгаалах
хороо гэдэг. Өөрөлдвөл ёс зүйгүй хууль зөрчиг шүүгч нарыг ард иргэдээс хамгаалах хороо гэдэг ёс зүйн хороо гэж ойлгоо. Тэгээ энд ямар хүмүүс байдаг юм гэж. Ажилдаа тэнцгээ байцсан хүмүүс л байж байгаа шүү дээ. Тэтгэвртэй гарсан юм уу прокурорыг зуулсан яллагч. Ажилдаа тэнцгээ байцсан тэтгэвртэй гарсан нэг афганаар шүүгч байсан афганаар иймэрхүү улсууд л энд байдгийг. Энийг болимоор. Одоо нийгмийг бодтойгоор төсөөлж хардаг. Энэ насны асуудал дээр ч хүрдэг байна. 45-аас доош насны улсууд ер нь яг гэвэл энэ шодрог хүнийг олж харна. Энд их сонин юм би. Одоо 90 хэдэн оноос ахуулаад өнөөдөр хүртэл 20-30 жилийн турш ёс зүйн хорооны зарчим маань өөрөө нэг тийм сонин хэнийг гэдгээд даалгаврыг биелүүлдэг ийм сонин юм болсон. Энийг сонин жишээд үрдээ. Цогном гээд нэг одоо дэч шүүгч байгаа тэгээ дараад нь ёс зүйн мос зүгэл хариуцдаг юм байсан. Тэгээ нэг аймгийн ерөнхий шүүгч өөр байгууллагаас цалин авдаг байсан нэг нь тэр аймгийн нэг шүүгч мэдсэн. Мэдээд ингээд асуудал гаргаад тэр чинь шодрог шүүгч байсан. Тэгтэл нөгөө ерөнхий шүүгч нь нөгөө ёс зүйн хорооноос тусламж гуйдаг. Асуудал боллоо. Ами авраачаа гэдэг. Тэгсэн чинь нөгөө ёс зүйн хорооны хүмүүс нь нөгөө аймаг руу давхиж очиод нөгөө шүүгчийн бүх янз бүрийн факт бүгдийг судалдаг. Тэгсэн чинь 3 жилийн өмнө нэг эрүүлжигдэж гинэ нөгөө шүүгч. Тэгмэд 3 жилийн өмнө эрүүлжигдсэн учраас гэдэг нөгөө хүнийг шүүгчээс аваа хийцэн. Ийм тохиолдол бий. Одоо тэр хүн маань нас барсан. Гавь бидний залуу байсан. Шүүгч байсан. Тэгэхээр энэ ёс зүйн хороо гэдэг бол зүгээр ерөөсөө луурын байгууллага. Өнөөдрийн байдлаар зүгээр нэг монсон луурчлыг хамгаалдаг луурын байгууллага болсон. Би энэ бол ёс зүйн хорооных надад гомдол гаргал да. Би хэллээ би хороог тэр чигээр нь би мууллаа. Ажилтаа хүн энэ дотороо тавьчаач. Чаддаггүй л байхгүй юу? Яг гэвэл бүгд өөрөө өөртөө хамгаалах эсвэл өөр хэнийг нэг хамгаалах зорилгоор орсон хэдэн мудакууд ийм юм. За ингээд одоо та ингээд муулал эхэлж байна л да. Гэтэл бас үзэгчдээс маань нэг асуулт ирсэн байсан. Тэгээ би та ямар том мотортой хүн бэ? Таны нэвтрүүлгийг үзэхээр л шүүгч төрийн албан хаагчдыг нэр зааж элдв нэр хог өгч доромжлох юм аа. Араа дэндэж байгаа юм шүү гэсэн байна. Тэр энэ дэндэж байх юм байхгүй. Цензургүй байна л гэсэн байна л да. Цензур гэж үе. Нэг юм би. Хүмүүс хоорондоо ярьдаг үгнүүд үе. Байнгын хэрэглэгддэг. Энэс хинээс юунаас нь ичдэг. Үнэн шүү дээ. Одоо төрийн тэргүүн байсан хүн ч гэсэн пай гэж хэлжээл хүн лөө ингээд янз бүрийн гаргаал хэлжээдэг. Тэгэд одоо хүмүүс намайг шүмжилдэг хүнийг ингээд хөөе шүүгч тэрэ таагаад ингээд хуруугаа чичилж яаг нэг намайг муулдгийн. Би яагаад чичилж болохгүй гэж. Та нар барууны кинонд одоо баруунаар бүгд одоо хүмүүжэл явж байгаа шүү дээ. Чи гэл ингээд хуруугаар чичилж заах. Энэ муу юм уу? Муу юм биш. Заавал ингэж ярих юм гинэ. Тийм биш ээ. Эхэм шүүгчээ та ингээд хууль зөрчижээ гэд би гуйх юм уу? Шүүгч гагцгүй хуульд захирагдана. Энийг зөрчин бол тэр шүүгчийг би хэн гэж хэлсэн ч ер нь ямар хамаатай. Ягаад гэвэл тэр хүн өөрөө гомлоо гаргаг. Надаар шүүмжлүүлсэн тэр шүүгч өөрөө намайг гомлоо гаргаад намайг юунд өг. Тэгтэл намайг мотортой гэж байна. Миний сэр зөндөө олон гомл гарч ирсэн. Тэгэд хэн намайг шийтгэж. Шийдгүүлэхийн тулд танаас баримт хэрэгтэй. Тэр баримтаа гаргаад ир. Ягаад гэвэл би эсрэг баримт надад хангалттай байгаа учраас би хайдаггүй. Луурчдыг бол би луурчтай сайн гэж ямар юм бэ гэх юм. Луурч юм бол луурч. Шүүгч адилхан луурчд харман гар би. Одоо өнөөдөр ингэж байгаа юм. Тим хэрэг дээр тэдэн төгрөгөөр авилгын дүн хэмжээ хүртэл тогтоогдсон. Дээч их бол бүр замбрааг авсан юм баг шүү. Нэг 20 сая оногоо хүртэл байдаг шүү. Дээч ихтэй. Авилгалын талаар та ярьж байна л да. Тэгэхээр авилгал одоо шүүхтэр Монголд газар авчээ. Одоо энийг багасгах арга зам байна шүү дээ. Ганцхан юм бэ. Ажлын 8 цаг гар утсыг нь хураа. Ерөөсөө гүйцээ. Би нэг тохиолдлыг би мэднэ. Яасан байг бол ингэж байгаа. Шүүх бол ингээд завсарлаад шүүгч маань
одоо хэргийг одоо завсарлаад одоо тэр хэргийг хянаж байгаа шүү дээ. Одоо шийдвэрээ гаргах гэдэг ингээд завсарласан байж байна. Энэ үедээ хүнтэй уцаар ярьж байна. Тэр надад бүр сонсогдсон. Би нэг олон жил ярьж байгаа. Олон жилийн өмнө 10 жилийн өмнө. Би яг нөгөө хэргийг шидээ сууж яана гэж хүнтэй ярьж байхыг би энэ хоёр дэлдэнгээр сонслоо. Тэгтээ тэр шүүгч нарын үг гэдэг нь завсарлчаад нөгөө санал тавьсан хүнтэй уцаар ярьдаг юм байна. Тэгээд дансаа хараад байдаг. Мөнгө нь орж ирвэл мөнгө өгсөн хүний тал шийднэ. Мөнгө орж ирэхгүй бол нөгөө тал шийднэ. Нэг. Хоёрдугаар асуудал. Дээд шүүхийн одоо юунд сууж ясан орчгоо тэнд байсан хамгаалтанд байсан хүн надад ярьж ирсэн. Хамгийн ихний хурлын завсарлагаанаар нөө шүүгч нар ч ихний хурл болдоо ингээд завсарлагаанаар хүмүүс одоо тэр хэргийг ярьж яана гэдгсэн чинь нөгөө хэдийн шүүгч нар юу ярьж байсан гэж 2 3 4 5 6 7 гэд тэр өдрийн хэрэгүүдийг нөгөө дээд шүүгийн 5 шүүгч хоорондоо яриад байж хахыг нөгөө хүн маань сонссон тэрийг сонсч байгаа надад хэлсэн. Дээд шүүгч гэсэн тийм ажихан бүгд луурчд. Тэр луурчдыг хянахын тулд юу бол нөгөө завсарлаж хахад тэрийг нь бичлэг нь хийх хэрэгтэй. Гэтэ бичлэг нь нууцах хэрэгтэй. Би авах хэрэггүй. Хэнэгэн авах хэрэггүй. Хэрвээ асуудал болвол тэрийг хянах туцгаа юм байх хэрэгтэй. Гэтэ тэр завсарлагаанаар 5 шүүгч дээд шүүхийн. Завсарлагаанаар тэр 3 шүүгч одоо юуны дав заалтын. Тэд нар юу ярьж байгааг гэдэг маань бас байж үлдэх хэрэгтэй. Яагаад гэвэл өнөөдөр Монголын нийт одоо хэдэн 10,000 шүүхийн шийдвэр дотор эсрэг саналтай шүүгчийн тухай асуудал нэгч байхгүй. Хуулиараа би 5 шүүгч тавлаа нэг саналтай байна гэж байхгүй. Эсрэг саналтай хүмүүс байдаг. Тэгтэл эсрэг саналын тухай асуудал ерөөсөө яригд. Яг гэвэл тавлаа бүгдээрээ л нэг саналтай байсан юм шиг хуцаж байгаа шүү дээ. Дээд шүүгийнхэн тийм байхгүй. Та тавыг би мэднэ. Би зүгээр нэг сонир тохиолдол бий. Хоёр том одоо танилтаа том шүүхэд том танилтаа хоёр хүний хурлын нэг нь би төлөөлөл шүүх хурлд орж ирсэн. Хурл 15 минут болсон. Цаг завсарлсан шүү дээ. Нэг цаг завсарлсан. Юугээ ярьсан тэд маргалцсан. Өөрөлдөө аль нь илүү мөнгөтэй ялна гэсэн ийм тэмцээн болж исэн. Дээд шүүг. Би дээд шүүг дээр хуралдаан дээр орлоо гарлаа гүйцээ цаг хардаг хэдийн минут болох уу гэдгээр энэ дээр их сонирхолтой. Хөөе цаг завсарладаг шүү дээ. Дээд шүүг. Ийм юм зөндөө олон би. Шүүх бол болин гартсан. Энэ болингэрийг арилгахын тулд юу гэвэл өндөр цалинтай. Тэр хувийнхаа ажлыг ярьдаг, авилгаа ярьдаг гар утсыг нь хаах хэрэгтэй. Ажлын нэмэлт гар утас хэрэглэх шүүхийг хоригл. Ганцхан энэ нөгөө байж байгаа тэр өөрийнхөө цахилгаан холбооных уцаар хүнтэй харилцаж болно. Тэр хүний эрх байна. Хүнтэй яриг бол цахилгаан холбооны уцаар ярь. Шүүгчнэр гар утсаар ярьж байгаа бүх тохиолдол бий. Нийт шүүгч нарын гар утсаар ярьж байгаа тохиолдлын 80% нь хэргийн талаар өөр нэгэн шүүгчтэй юм уу, өөр нэгэн хин төрийн албан хаагч хин нэгэнтэй уцаар ярьдаг. Шүүгч нарын ажлын цагаар ярьж байгаа гар утас бол нийт ярианых нь одоо 50-аас дээш шуун дандаа авилга ярьдаг шүү. Ийм л юм би. За нэг үзэж авч. За 90-ад оны үед миний ах шоронд хэлсээр бусдын хэргийг хүлээж ороод тэндээ нас барсан. Одоо би ахынхаа амь насны хохирлыг нэхэж болох уу гэсэн байна. За энэ бол аимшиг. Яг би аимшиг юм гэж нэг бол та 90 эдэн оны үед шоронд өлсгөлэн болсон юм. Тэгээ оройн тоо гэдгийг болоод нөгөө хэдэн 120 зогслоо. Нэрийг уншлаа, дуудлаа, би гэж хэллээ, байна хэллээ. Маргааш өглөө 1-2 хүн чад хийцэн. Тэгэд нөгөөдүүлийг яадаг юм бэ гэхдээ тэр нөгөө шууд угсан нөхөр байдаг. Тэгтэл нөгөө угсан нөхөр нь бол нэг жоохон ухдаг нөгөө өвөл юм чи одоо яадаг юм. Тэгэд нөгөө нэрийг нь бичээд пенслийн шилэн тэгээд дэрлүүлдэг. Тэгээд хөлийг нь ингээд нөгөө угсан нөхөнд нөгөөд гэж магтахгүй. Зарим урт үйтэй. Тэнгүүт нь хуржээр хөлийг нь хуглаад нуглаад нөхөнд игээд болж яасан. Айгүй бол маш олон хоригдол ингэж өлсгөлөнгөөр насаарсан. Тэр юу юм? Тэр хүнийг шоронд хийлээ. Алдаж яваагүй. Тэр чи хамгаалж байгаа. Ахын жихэн тэр хийхээс болоод бусдын юу тэрийн хамгаалт нь насаарсан бол төрөөс тэр хүмүүс мөнгөө нэх хэрэгтэй.
хэдэн зуун хоригдол бий. Энэ хориглын арга гэрийнх одоо 90 оных гэдэг чи одоо нэг 20 жилийн өмнөх тэр хүмүүс одоо телевизээр ингээд зарлаж болно. Одоо энэ юугаар асуултаа өгсөн хүн телевизээр зарлаад холбоо байгуулад төрөөс мөнгөө нэхэж болно. Ягд болохгүй гэж. Өнөөдөр тэр хүний амийг 50 саяар л үнэлдэг юм байлаа. Та нар яагаад төрөөс нэхэж болохгүй гэж? Холбоогоо байгуул явуул да. Та нар хүрээ дээр би дэмжиж. Ийм юм би. За би Японд ажил хийж байгаад ирсэн чинь миний эхнэр миний байрыг зараад Чех явчихсан байна. Би яаж байраа авах вэ? Байр миний нэр дээр байсан гинэ. За энэ бол юутай холбоотой юм бэ гэхээр энэ натураттай холбоотой гэдэг. Голчлон. Би эхнэр манай юу байна гэж баах юм үзүүлж байгаа л тэгэл нөхөрийнхөө нэрээр юугаад манай нөхөр өстө маш шааралтай ажилтаа инглээ тэглээ гэж худлаа хэлээд натуратаар дөр нөгөө гэрээ хэлжэл босч юм хийгээл хүний байрыг ингээд худалдаад хийцэн юм байдаг. Гэхдээ зэрэг энэ хүн маань хоёр асуудал. Нэгдүгээр натуратыг өгч болно. Нөөцлөн лавлага босч юм аваад одоо натуратыг өгч болно. Нэг бол шууд энэ улсын бүртгэл хандаж гомлоо гаргаад хариуг нь аваад захиргааны шүгт өгч болно. Ерөөсөө хоёр зам байна. Гэхдээ энэ хүн бол байр авах хэрэгтэй. Тэр байран дээр одоо хичнээн хүн ороод ирсэн өөр хүн худалдаад авсан тэр бүгдийг хүчингү болох хэрэг энэ хүнд бий. Тэм учраас энэ хүн байр авч болно. За. Танай нэвтрүүлгээр үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар их ярьж байснаа сүүлийн үед ярих юм болчихлоо. Энэ тухай байнга ярьж байвал хүмүүсийн танин мэдхүйд хэрэгтэй юм шүү гэсэн байна. За үндсэн хуулийн өөрчлөлтийн тухай асуудал энэ бол нэлээд хүнд асуудал. Яагаад хүнд асуудал гэдэгтэй зэрэг чинь үндсэн хуулийг анх хизээ хэн яаж баталсан бэ? Одоо үндсэн хуулийг хэн өөрчлөх гэдэг юм бэ гэсэн асуудал бий. Одоо ингээд янз бүрийн үндсэн хуулийн өөрчлөлтөө болоод нэг хэн нэгэн этгээд санал аваад байгаа гэсэн нэг юм худлаа юм хуцаад байдаг юм. Би тэр хуцал гэж хэлье. Яагаад вэ гэхдээ зэрэг зөвхөн өөрийнхөө мэддэг таньдаг хүмүүсийн утас шөрмс рүү мессеж өчөөд тэр мессежийн хариуг нь аваад үнцөлд өөртөөлийг оруулъя гэж энэ олон хүмүүс санал хэллээ гэж худлаа хуцдаг. Тийм биш. Тэгвэл үндсэн хуулийг анх байгуулах үед хэдхэн асуудал байсан юм. Тэр нь юу гэдэгтэй зэрэг тэр хүмүүс маань нэгдүгээр одоо оюун хоорол морол шиг бусдад мөнгө өгч гарсан хүн биш. Оюун хоорол гэж яриад байгаа үз. Оюун хоорол өөрийгөө нэр төрөө сэргээлгээд намайг шүүхэд өгч болно. Эрхэн гишүүн сайд оюун хорлоо. Чи бусдад мөнгө өгч гарч ирсэн хүн. Тэгэхээр чи намайг өгч болно. Яг оюун хоорол шиг улсууд байгаагүй тэр үед. Тэр 91 оны үед бол ямар хүмүүс байсан бэхээр тэр бол нийгэм давлгаалж ирсэн мөнгөтэй хүн байгаагүй. Тэнд бол зөвхөн арчлал шударгын төлөө тэмцэжээс улсууд байсан. За ингээд нэг аимшиг нэг юм гарч ирсэн. Тэр нь юу гэхээр зэрэг нөгөө социализмоос гараад аимшигын хар мангасын тэр капитализм руу орох гэдэг. Капитализм руу оронгууд юу үүсэх вэ гэсэн асуудал гарч ирдэг. Тэр Монголынхоо тусгаар тогтнолыг яаж хамгаалах вэ гэдэг юм байна. Тэр нэг 50 өдрийн асуудал байдаг. Одоо маргалдаж хэрэлдсэн барьсан одоо тэдний тэр олон тэр 100 депутатуудын. Тэгээд тэднэр бол маргалдаж нэг асуудал байдгийг. Тэр нь юу гэхдээ зэрэг тусгаар тогтнолоо хамгаалах хэдхэн цогц асуудал дээр тэднэр санал нийлдэг. Өөрөлдөх юм бол жалга довны депутат гэдэг маань нөгөө их хурлын гишүүд. Жалга довны депутатад тусгаар тогтнолын эрхийг хадгалуул болохгүй гэдгээр бүгд санал нийлсэн. Жалга довны депутатууд дээр. Жишээлбэл оюун хоорол одоо хин гэдгийн өөр бус юмнууд байгаа шүү дээ. Мөнгө дараагаад 2-3 мянган хүнээр гараад ирсэн нөгөө депутатуудад тусгаар тогтнолын эрхийг хадгалуулаагүй. Өөрөлдөх манай парламентын засаглалтаа боловч тусгаар тогтнолоо хамгаалахад энэ парламентаас гадуур нь шийдэж. Тэгээд тусгаар тогтнолтой холбоотой Монголын язгуур эрх ашигтай холбоотой асуудлуудыг энэ хянах, барих энэ бүх юмнуудыг ерөнхийлөгчд олгож байгаа. Тэгвэл ерөнхийлөгчний юмхтэр бүх ард түмний сонгогддог. Жалга доор сонгогддгүй.
бүх ард түмнээ сонгогддог. Тэгтэл одоо өнөөдрийн үндсэн хуулийн өөрчлөлтөөр жалга довны хүмүүс шүү дээ. Тэр маань бүх ард түмнээ сонгогдсон хүний эрхийг хязгаарлаж бүх ард түмнээ сонгогдсон хүний зарим эрхийг өөртөө авах гад ийм асуудал хийх гээд. Энэ маань эцсийн дүнд юунтэй холбоотой юм бэ гэж. Энэ бол нөгөө Монголын улсын их хурл гэдэг маань эрх зүйн хувьд бол эргэлзээтэй байдалд орсон. Монголын ард түмний эрхийг биш улсын их хурл валютын сангийн эрхийг хамгаалдаг байгууллага болсон. Валютын сангийн эрхийг хамгаалдаг байгууллагаар өнөөдөр хууль тогтоолгож болохгүй монголчуудаа. Юу гэвэл энэ их хурлыг тараах хэрэгтэй. Яг тараах хэрэгтэй юм. Валютын сангийн шаардлагаар хууль гаргасан учраас тараах хэрэгтэй. Энэ бол Монголын их хурл биш болсон. Валютын сангийн их хурл болсон. Нөгөө жалга давны депутатууд худалдагдсан. Валютын сан. Валютын сангаас хэд хэдэн сая төгрөг авсан тэднийг би мэдэхгүй. Би өнөөдөр та нарт нэг юм мэдэгдээ. Унгар улс валютын санг улсаасаа хөөсөн байна. Унгар улс мундаг. Яасан бас л адилхан валютын сангийн юунд орсон. Валютын сан яасан мэхээр Унгарын одоо нөгөө парламент бус юмар хууль муу 9 систем гаргуулах гад эрхийг нь барих гэдэг. Хууль тогтоох бусад эрхийг нь хөгөө өгч. Унгар сая хамгийн сүүлийн үеийнээр Унгар валютын санг хөөж. Тэгээ монголчууд өнөөдөр Монголоос валютын санг хөөх хөдөлгөөний чөлөөт өрнүүлэх ёстой. За энэ валютын санг гэдэг чинь Монголд ямар хэрэгтэй юм? Мөнгө өгсөн Монголыг өстой амьдруулж гэж. Хоцож байгаа шүү дээ. Юу гэдгийг. Тэр хэдэн мөнгөнд ямар зорилготой байдгийг. Монголын ашигт малтмалыг маш шамтхан үнээр авах лобби их зорилготой бизнесийн байгууллага. Тэр хууль ёсоор Монголд байдаг юм, хууль ёсны байгууллага юм уу? Би мэдэхгүй. Өнөөдөр Монгол улс валютын сангийн мэдэлд орсон. Их хурл нь валютын сангийн мэдэлд орсон байж хат улсын их хурлыг бид Монгол улсын их хурл гэж ойлгох уу? Би бол ойлгохгүй. Монгол улсын их хурл валютын санд худлагдсан хогийн хулгайчдын тантан. Би ерөөсөө тэгж хэлнэ. Энэ мө хогийн хулгайчдыг тараавал таарна. Тэгээ энэ хогийн хулгайчд юу гэж яана гэж валютын сангийн шаардлагыг биелүүлэх гээд байгаа. Тэгээ валютын сангийн шаардлага үндсэн хуульд өөрчлөлт оруулах шаардлага валютын сангийн шаардлага. Энэ хэдэн улсуудах биш. Тэгээ нэг хөөрхөн яриад ингээд яваад байгаа юм. Тийм биш. Валютын сан юу шаардж байгаа юм? Хэдхэн юм шаардж байгаа юм? Нэгдүгээр Монгол төрсөн тийм үү? Түнис, Мүнис, Араб, Мараб, Хятад, Солонгос хэн ч хамаагүй Монголын иргэн байх ёстой. Цагуур нь явуулж байгаа юм тэр. Хоёрдугаар асуудал нь юу гэхээр зэрэг үндсэн хууль дээр хамгийн гол юм тусгаар тогтнол авч үлдэхийн тулд газарыг зөвхөн Монгол улсын иргэн хүн өмчлөнө гэж заасан. Гэтэ зэрэг чинь юу гэхээр зэрэг валютын сангийн шаардлага нь байж штэ эдийн засгийн шаардлага нь. Тэрний үг л одоо гадаадын 100% хөрөнгө оруулалтаа компани ч юм уу хүн одоо Монголын хүн зээл олохдоо нөгөө өмчлөгсөн газарыг барьцаалаа зээл олгож болно. Өмчлөгсөн газарыг барьцаалаа зээл олгоод тэр хүн зээлээ төлж чадахгүй нөгөө өмчлөгсөн газар нөгөө гадаадын хүний өмч болно доо. Энийг шаардаад байгаа юм. Энийг шаардна гэдэг маань үг бол нөгөө юутай Палестинд адилхан болох гэдэг. Палестинчууд маань одоо Израиль Палестин гэж бүх асуудлууд явагдаад байдаг үн чанартай 1896 оноос 1926-26-аас 47 оны хоорондод ингэж байгаа юм. Палестины газар нутгийг еврейчүүд худалдаад авчий. Үндсэндээ тэр малчтаас нь тэр тэнүүлчдээс тэр арабуудаас еврейчүүд худалдаад авчий. Тэгээд яасан бэ гэхээр нөгөө нутгаа тэлэгтэй нөгөө худалдаж авсан газар руугаа нутгаа тэлж. Тэгтэл өнөөдөр Монголын нөгөө өмчлөгсөн газрууд маань гадны иргэшээд орох гэдэг шүү дээ. Монгол хүн өмчлөх ёстой энийг гадаадын өмчлөх шаардлагыг валютын сан тавиад байгаа юм тэгвэл. Валютын сангийн тавиад байгаа цаатлын бодлого нь бол аймаар юм би. Бид валютын санг үзэн ядах ёстой энийг тэмцэх ёстой энийг зэрэг Монголоос зайлуулах ёстой. Ийм л юм би. Өнөөдөр нүүрсний үн өндөр болсон. Нүүрсний үн өндөр болно гэдэг маань манайх энэ муу гадны хэдэн зээлүүд ямар хамаатай. Гэтэ валютын сангийн өгсөн зээлийн хамгийн муухай заваа нь валютын сангаас авсан зээлийн зарцуулалт нь эргэж нөхөн төлөх зээлийг нөхөн төлөх болцоогүй юм лу
зээл өгдөг. Өөрөлдвөл 1 төгрөгийн 2 төгрөг болох юм дээр валютын сан хизээс зээл өгдөг. Тэр нь валютын санг өгж байгаа зээл нь бол буцааж төлөх боломжгүй ийм зүйлүүд рүү. Үр ашиггүй зарцуулалт руу зээл өгдөг. Муха заваан хогийн байгуул. Энэ олон улсын лөөрийн байгууллага. Ийм юм бий. За үзэгч авъя. За үзэгчд маань биш холбогдож байна. Утсаа харахгүй байгаа юм шүү. Харахгүй юу? За. Тэр оператора. За. Тэр доотолд нь шууд утасныхын дугаар нь гарахгүй. За та холбогдсон байна. Сайн За байна уу? сайн байна уу? За. Би энэ үндсэн хуулийн одоо өөрчлөлтгүй энэ яриа бол над ерөөсөө удаасаа манай үндсэн хууль цоорхортой. Дээрээс нь дордын 7 гэсэн тэр 7 өөрчлөлт бүр цоорхог томсгосон юм биш шүү дээ. Одоо тэгтэл зэрэг чинь одоо энэ гадны сонирхол нийслэн энэ одоогийн их хурл бол үндсэн хуулийг бүр цоорхоо зүгээр явах шүү дээ. Монголын их хурл биш, валютын сангийн их хурл уу? Тийм болоод шүү. Тэгэхээр энэ хурлын үед юм уу? Игүүл их хурлыг тараах нэгвэл энэ их хурлын үед үндсэн хуулийг өөрчилж хэрэггүй. Өөрчилж юм бол анхны байсан тэр өөрчилсөн 7 заалтаа хүчингү бодоод яг үндсэн ширэнд өөрчлөлт болгосон дараа л өөрчилж болно гэж бодож байна. Ер нь тэгээд үндсэн хуулиар оролдоод байх хэрэг байна уу юу? Яг одоогийн үед би тэгж бодож байна. Валютын сан тодтогдсон 76 хулгайчаар өөрчлүүлж болохгүй. Өөрөөр олон улсын валютын сангийн үндсэн хууль бий болох нь шүү Монгол тийм үү? Тийм л дээ. Баярлалаа танд. За. За та холбогдсон байна. За та телевизийнхээ дууг нэлээд багасгаа зөвхөн утсаараа бидэнтэй харьцаарай. Би нэг юм асуух гэсэн. За. Байна. Байна. Та асуулт асуу. Юу яасан? Би ингээд одоо 3 жилийн өмнө машин ламбард байсан байхгүй юу? За. Байна. За, сонсож байна. За. Тэгсэн чинь одоо нөгөө хүн маань болохоор надаас 3,500 мянгаас нэхэд байгаа байхгүй. Энд чинь 2-3 жил болсон. 2 машин тавьсан. Тэгээд нэрүүдийн нэхэд тухай би сая нэрүүдийн машинаар шилжүүлээд өгсөн. За. Тэгээд тэгсэн чинь одоо надаас болохоор би платины тэгэхээр би даах ажил төр шигээд яавал гэдэг бичиг хийгээд цааш үед мөнгө өгөх гэдэг бичиг хийгээд өгсөн байхгүй юу? Яг гэхдээ энэ 2 машиныг авч би дааж янзлж үржиж энэний мөнгнөөс өгнө. Тэгэхээр надад бол одоо мөнгө байхгүй гэдэг ингэсэн. Тэгсэн чинь тэр бичгийн маань дөрөөлөд одоо надаас болохоор 3 сая төгрөг бэлээ авсан. 3 сая 500-аас бэлээ авсан гэдэг намайг шүүхтээд ингээд нэр мэрийн зураг мөргийн артистик 50 мянга нэмжээ намайг айлгаад болтгоо. Наад чинь таны нэр хүндэд халдах хэрэг наад ламбард нь байхгүй нэгдүгээр асуудал. Таны нэр хүндэд халдах юм бол наадуулаа шууд цагдаад зөвч болно шүүгдэж өгч бол нэр төрөө сэргээл гэж болно. Хоёрдугаар асуудал наад чинь зээлийн гэрээ гэж байгуулагч 1 сар ч 2 сар ч 3 сар ч байгуулагч заа юу. Та сунгаагүй тохиолдолд та өөрөө наадах чинь сунгаагүй тохиолдолд наад хүмүүс чинь таныг шүүгдэх ёстой. За. Шүүгд өгөөгүй ингээл байлгаал тэргээ сунгасан тооцож бас болохгүй. Ерөөсөө ингэж байгаа юм шүү дээ. Нөгөө мөн нөгслөөр ахиж сунгасан тооцдог ганцхан сарын зохицолт байдгийг шүү дээ наад дээр чинь. За. Та оролцоогүйгээр бус тохиолдолд эдгээр наадах чинь зарагч ирэх байхгүй, өргөж ирэх байхгүй. Наадах чинь шүүхээрээ шийдэгдэх ёстой. Тэгэхээр энэ чинь сунгаач ерөөсөө 3 жил болчиход байгаа байхгүй. Тэгвэл наадах чинь ерөөсөө тэгэл яагаад шүүгд өгөөгүй? Тэгээ одоо болохоор шүүгд өгөөгүй гэдэг маань адилгаас хэрэг шүүгдэх үү? Намайг хаяхгүй маяг байхгүй гэдэг. Тэр хүмүүс маань байхгүй ч гэсэн намайг хаагаад гэдэг би ганцхан хаяхтай. Бага газар байж л орсон. Тэр мөрнөөсөө нүүцсэн байна. Юу вэ? Нүгөөгүй байгаа л дээ. Нүгөөгүй байгаа. Тэгэхээр би нэг асууханд би тэндээс нүүцсэн байхгүй байгаа гэж хэлсэн байхгүй. Тэгэхээр байхгүй байгаа гэж хэлэх чинь ерөөсөө хамаагүй. Очиж шалах ёстой шүү тэгвэл. Тэгээд уулзаад миний 2 машиныхаа шилжүүлэх би одоо нэрийг шилжүүлээд өгсөн. Одоо наад. Тэгвэл тэгээ өнгөрөө шүү дээ. Тэгвэл тэгэл өнгөрөө шүү дээ. Тэгээ өгсөн чинь нөгөө төр бичгэн дээр 3 сая 500 өгье гэж ярьжсэн чинь ар дээр насаа би нэг олж байгаа бичиг гарын хэсэг боохоо ч гэдэг хүнээр өчигдээд ар дээр нь өөрөөр тодорхой өөрийнх нь бичгээр энэ 2 машиныг зааж үржиж энэ мөнгө өгнө. Энэ машины асуудлын мөнгөө би бэлэн мөнгөс аваагүй гэсэн юм би чи нэг жоохноо бичээд өгсөн. Ар дээр нь өөрөөр. Тэгсэн чинь наваад 3 сая 500 мөнгөс бэлээ авсан гэдэг дайгаад байгаа. Шүүхтэр нэхэмлээ гаргацсан юм уу? Эдгөө гаргасан гэж би шууд цагтаа гаргасан бол тэр нэхэмлийн 1% нь аваад над дээр хүрээд л дээ би үзье.
Тэг би тэгвэл тантай яаж холбогдох вэ? 96 тэг 2 97 тэг 3 гээд байгууллагын утас шууд гарч байгаа. За би юу хийчих? Яг тэмдэглээд авчих. За өөрөө хараал тэмдэглэх цаа болоо. За. Нэвтрүүлгийн дагуур утас гарч байгаа. 96 тэг 2 97 тэг 3 гээд. Одоо шууд утас нэг За. сангах бох шиг За. өргөд. За та бүхэн холбогдсон байна. Наад юуг За та холбогдсон байна. Гарч байгаа. Тэнд харагдахгүй. За тэр доор энэ да шууд утас. За та холбогдсон байна. Асуулт асуугаарай. Юм асуух. За жоохон чанга яриараа та. Би дармгоос ярьж байгаа. За. Чангаар. Тоохос юм хөөцгийн өөрөө тоохос юм шүү. Ягаад тэгэхээр би нэг дөрөв төрлийн машин ингээд Хөө та чанга ярьдаа сонсогдохгүй байна. За та нэлээд чанга яриараа юу ч сонсогдохгүй байх шүү. машин шүүгээр оруулсан юм аа. Машин дөрөв дээр үлдэн шүүхтэй машин шүүхтэй дөрөв шүүхтэй. Гарагтай. За. За таны утас ерөөсөө сонсогдохгүй байна. Та 96 тэг 2 97 тэг 3 дугаар руу залгаарай. Хүмүүс яаж ярьдсан бэ гэдэгт ингэж байгаа байхгүй. Нөгөө уцаа нөгөө чангарагч нар нь тавьчаад холоос ингэж яриад байдаг байхгүй юу? Ядаж чихэн дээр уцаа барьж байгаад ярихгүй юу? За та холбогдсон байна. Өнөөдрийн зөвлөгөө. За. Өчигдөр хэдэн митингээр төлжсэн автобусны талаар ярьсан. За. За одоо яг энэ тал дээр яг өөртөө ч нуурлаад энэ төрийн нэрийг хийж барьж асар их юм хийж байгаа нь асуудлын талд багтаахгүй бол одоо энэ жолоочныг өөрсдийн хөрөнгө байхгүй, нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал байхгүй, одоо хүн хог болгоод ийм байдалд оруулсан. Одоо тэгээд үйлчлэгийн цааш нь хэвээ явуулах гэдэг таарчлалтай асуудал хийх санаатай даргаас толигдуулаад яваад байна л да. Тэгээд цаа одоо өөртөө ч нэг цаг тохиолдол уулзвал болохоо. Энэ уцаар ярьж байгаа л уулзал та. За үзэгчид та бүхэн эрх зүйч Эрдэнэлэг гойтой уулзахыг хүсвэл 96 тэг 2 97 тэг 3 буюу 99 88 40 40 гэсэн дугаараар холбогдоод бидэнтэй уулзч болно. За та холбогдсон байна. Байна. За холбогдсон байна. Та асуултаа асуугаарай. За саман оройн төргий. За оройн. Энэ хаан банкыг ер нь нэг жоохон хэрэг шалгалт юмэр нэ. Энэ хянал шалгалт хийдэг улсууд нь бол энэ тустай асуудал. Би одоо яг нэг цалингийн зээл авлаа л та сая. За. Тэгээд яасан миний цалингаас ингээд зээлээ данс руу хийнгүүтлээ. Дараа сарын таталтаасаа 2 3 удаа татчих авчаад. За. Тэгээд эргээгээд буцаад хийгээгүй байхгүй юу? За. Тэгээд би хандаад эдийн засгаар очиод та одоо буцааж хийнэ гэсэн чинь буцаагаад нэг таталт нь одоо 270-аар төлөвлөл 270-аа 3-аар үржүүлээ авчиж байгаа. Тэгээ буцаагаад 270-ыг өгөөд үлдсэн яах юм гэсэн чинь таны зээл явсараа сүйд өгнө гэдгсэн. Тэгээд би зээлээ шууд тэр чигтээ хаагаад одоо зөрүүгээ авъя гэсэн чинь таны хол ингээ болцоо гэдэг. Үгүй яг ийм юм бол банкуд дээр ганц хаан банк биш бүх банк дээр байгаа. Тэгэхээр би танд зөвлөе. Та наад одоо юмоо төлөөд ингэсэн танд баримтууд байгаа. Та баримтуудаа ягаад зөрүү мөнгөө нэхэд шүүхэд нэхэмжээ гарга. Шүүхэд нэхэмжээ гарга тэгээд шинжээч томилвол тэгээд үзье. Тэгээд хаан банк дансны хуулга авч өгөхөөрөө тэрийг хасчаад авч өгöd байгаа байхгүй. Тэр нь хамаагүй шүү дээ. Хасчаад аваад өгсөн байвал энэ ч хоорон чуулга гарсан таны мөнгийг эдэж уусан асуудал гарах учраас та тий шүүхэд нэхэмжээ гаргаад тэгээд шүүхийн журмаар баримтуудыг нь гаргуулад тэгээд ийм санал байна. Одоо ингэж байгаа. Ойлголоо тий. Бас санал байгаа энэ Монголын ард түмэн бол үндэ төлж штэ. Нүн Ховын эвсийн компани байна тий. Тэгэнгүүт ингэж байна. Энэ банк бас их муухай ялгартай хайртай. Компани ч тэр нийгмийн даатгалыг ингээд яг жихэн гар дээр авдгаасаа төлж өгөхгүй хэрнээ өөртөө дотроосоо нууцаад ингээд ховоор одоо миний цалин сая төгрөгийн цалинтай байлаа гэхэд ингээд 400 мянгаар төлөнгүүтлээ чи гар дээр их авнаа гэж байгаа. Тэгээ би 1000 ганцаараа ингээд нэмэргүй бос ажилт нь зөвшөөрөөд гарын үсгээ зурсан байдаг. Тэгэнгүүт дахиад яг хүнд чинь бас нэг амьдралаа дээшлүүлээд дахиад банкн дээр яваад очихоор таны цалин өрөлдөхгүй юм байна. Танд дээд өгөх боломжгүй гэдэг. Ер нь
та наад чинь бол юм аа. Нөгөө нийгмийн даатгалыг нөгөө албан журмаар төлдөг болсон энэс одоо зүхтаасан асуудалтай холбоотой байгууллагатай холбоотой асуудал. Тэгэхээр байгууллага маань юу гэхээр шулгаргаар төлөх ёстой төлж чадахгүй тэгээд төлж чадаагүйгээс болоод та бол зээл авч чадгаа байц. Ягаад гэвэл та бол хамгийн багаар нь нийгмийн даатгалаа төлж байгаа учраас банк бол нийгмийн даатгалын төлж исэн төлбөрийг нь дөнгөжөөд таныг бол боломжгүй гэж үзээд байдаг. Тэгтээ дэргийн чинь байгууллагын ч буруу, тогтолцооны буруу, энэ бус юмнуудын буруу байхгүй юу? Ер нь бол манай тогтолцоо өөрөө Монгол улс нийтээр нийгмээр нэг муухай. Тий, заваа юмд орсон. Өөрөөр хэлбэл одоо тий, хуулийг гаргахтаа нөгөө хуулийг яах гэж гаргадаг юм бэ гэхээр хууль зөрчхийн тулд гаргадаг гэдэг шиг юм болчиход байгаа юм. Яг ийм л юм болж байгаа. Манайх энэ заваа балиар юмнууд бол тэртээ дөрвөө нийгэм тэр чигээр байгаа. Тийм л байна. За. За. Нөр асуулт байна. За, үзэгч авъя. За, та холбогдсон. За, нүцэн тасарчих шиг боллоо. За, та бүхэн. За, та холбогдсон байна. Байна уу. За, байна, холбогдсон байна. Та асуултаа асуугаарай. За, ингээд би нэг ипотекийн зээлийн тухай юм асуух гэсэн юм аа. Иргэн төлөлтийн тухай. Одоо ингээд бараг 15 жилийн хугацаатай зээл авлаа гэд ипотекээр зээл авлаа гэхэд тал хугацаанд нь эхлээд үндсэн зээлээ өгдөг. Тэний дараа юу зээлээ өгдөг. Хүүг нь өгдөг. Тэгээд дараа нь үлдсэн 78 жилд нь одоо үндснээс нь төлөгддөг. Тэгээд нийтдээ одоо 80 сая байр авлаа гэхэд одоо яг хүүгийн төлөөд ихэд нэг 60-70 сая нэмж төлөөд ихэд байр одоо жишээлбэл одоо ингээд бараг 150-60 сая гэдэг байр авчих шийдэл болоод байна. Энийг одоо ер нь яаж тэмцэж байж яаж ингэж хөөх вэ? Ерөөсөө тийм энийг талаар ярьж байгаа асууж байгаа хүн байна уу? За ийм юм. Ипотекийн зээлийн тухай асуудал дээр 8% зээлийн энэ зохицуулалт хоёрхан зориултаар хийгдсэн. Нэг нь өөрөлдвөл 90 хотыг хөгжүүлэхэд буюу өөрөлдвөл хятад улсад хөрөнгө оруулалтыг хятад улсаас одоо барилгын материал авах зориултаар нэгдүгээр нь. Нөгөөх нь юу гэхээр банк барилгын байгууллагуудыг одоо хөрөнгөжүүлэх. Бас нэг хамгийн гол зорилго нь гэдэг төрийн. Энэ маань Америкаас ирсэн бодлого байдаг. Энэ бол Америкаас ирсэн бодлого юм уу? Талига Чукогийн хийсэн асуудалтай өгнө. Энэ маань юу гэхээр дунд амьдралтай улсуудыг ядууруулах зорилготой биш юм. Өөрөлдвөл төрд одоо төрийн одоо этгээдүүдэд юу хэрэгтэй гэдэг юм бэ гэхээр дунд амьдралтай хүмүүс хэрэггүй байдаг. Яг л дунд амьдралтай хүмүүс бол төр дээр хэн одоо гишүүн байна, хэн одоо юу байна, ерөөсөө сонирм биш. Яг л тэр хүний амьдрал өөрөө болцсон байдаг. Тэгвэл ийм улсууд одоо бий болоод эхэлсэн учраас энийг байхгүй болохын тулд хоос оруулахын тулд хийсэн ипотекийн зээл гэж байдаг. Ипотекийн зээл маань гарч ирсэн дараа Монголд юу болсон юм бэ гэхээр Монгол бол ингээд хөрөнгөгүй ядуу улсуудаар дүүрсэн. Яагаад ийм болсон бэ гэхээр хуучин 90 одоо 2-3 оны үед бол сарын 18% зээл авч яасан ард түмэн жилийн 8% гэхээр бүгд хошуурч байгаа. Нариулагчаа. Нэгэд жилийн 8% бол ингээд хошуурсан ийм тохиолдолд бүх хүмүүс зээл авч байгаа. Байгууллагын утсаа тавьчих. Байгууллагын утсаа доогуур нь бүх хүмүүс энэ зээлүүрээ хамрагдаад орсон. Тэгээд нөгөө төлж чадах юм шиг бодоод тэгээд нөгөө урьдчилгаа нөгөө 30%-ийг нь өгөхийн тулд өөрийнхөө байсан эргэлтийн хөрөнгө ах トゥ нарийнхаа бүх мөнгийг авчиад өнгөт хэдэн 10 тэрбум төгрөг авчиад шууд банк руу авчиад тушаагдчихж байгаа юм. Нөгөө урьдчилгаа мөнгөн дээр. Тэгэнгүүт нөгөө эргэлтийн мөнгө өгсөн нөгөө ард түмэн чинь ахаад эргэлтийн мөнгө босгож чадахгүй. Ягаад гэвэл тэр ипотекийн зээлэнд хамрагдсан улсууд сарын 6-700 мянган цаас яаж сар болгон төлөх юм? Энэ маш хүнд. Тэ амьдрал аваад яваад бизнес аваад явах боломжгүй. Тэгээ ипотекийн зээлэнд орсон улсуудын нийт улсуудын 80% үнэхээр дампуурсан. Амьдрал нь дампуурсан. Бизнес нь дампуурсан. Тэгэд яасан нөгөө энэ дундчул дээр байсан улсууд бүгд доошог орсон. Энэ бол төрийн муухай балиар заваан лөөрийн асуудал юм байна. Хүн бага юм шиг мөртлөө. Тийм бага биш шүү дээ 8 чинь яг нарийн дээр болох 100 сая дээр бодоод зэрэг чинь 8 чинь бас л өндөр болчихдог. Тэгэд юу гэхээр нөгөө хүмүүс маань мөнгөө төлөөлөдөг 9 жил төлдөг. Тэгээ эргүүлээд мөнгөө үзсэн чинь нөгөө зээлийг нь ерөөсөө доошо боогүй байдаг.
Зүгээр ерөөсөл энэ маань тэр ард түмнийг хоосруулах төрийн бодлого, төрийн муухай заваан балиар бодлого. Тэгээ энийг магтаад байгаа шүү дээ. За та холбогдсон байна. За асуултаа асуугаарай та. Хөөцөөс нэг асуулт байна. Энэ шүүх хурлд төлөөс оролцсон маа. Тэгээд тэр хүнийг бол тухайн үед одоо өөрийгөө бол өмгөөлөгчөж надад танилцуулсан. Хуульчийн өмгөөлөгчөж тэрний үндсэн дээр би итгэмж олгосон. Гэтэл одоо ингээд шүүх хурлданд оролцоод нөгөө талдаа өгсөн хуульд тийм үү. Тэгээд одоо давжаад төсний шүүхийн магадлалыг бол өгөөгүй. Ингээд тэр илрээд жүжтэй одоо их хугацааны дараа ингээд асуудал болоо явангууд нөгөө хуульчны өмгөөлөгч биш бол таасаа өмгөөлөл ажиллагаа явуулах эрхийн цуцлаас өвчнгөө. Гэтэл одоо ингээд би яах вэ? Гомдтой байна. Та материалаа маргааш манай ажил дээр аваад ир би үзье. Саний ихэд энэ бол ноцтой юм байхыг үгүйсэхгүй юу байх нь одоо яаж хохирохсон байх нь би зүгээр үзээд би танд амьдрал дээр тэр бичиг цааснуудыг үзэж байгаад хэлье. Та маргааш манай ажил дээр хүрээд би ажил дээр байна. За та холбогдсон байна. Байна уу? Та орон минь хөө. За Эхнүүлгээ би бол чамайг мэднэ очиж шудраг ёсны төлөө тэмцдэг шудраг зангаасаа болж энэ тэмцэгчдэж явдаг хүн. Би чамайг бол сайн мэднэ. Энэ юм залуу хүн энэ тэмцлээ үргэлжлүүлэх хэрэгтэй. Энэ бод өгч болохгүй. Тэгээд би нэг юм би чамайг уриалгах гэдэг. Өөрөөсөө бид нар одоо төрийн албан айлга авч ирэх гэж яриад байна шүү дээ эхнүүлгээ. Энэ чинь төрийн тогтолцоос нь өөрөө айлгыг суурьтай. Төрчин анх байгуулах гэсэн тийм мэддэг шүү дээ. Яг нөгөө их хурл орохтой мөнгө өгöd ордог. Тэрийг олдог хайсаг. Төрийн тэгээд дунд доод чавчи албан хавч энийг маш сайн ойлгож байгаа байхгүй. Нөгөө төрийн тогтолцоос нь айлгыг суурьтай юм чинь бид нар айлга авахгүй яах юм? Энэ чинь захын хүн ойлгож байгаа байхгүй. Нөгөө 60 тэрбум. Тийм учраас миний дүү төрийн тогтолцоогоо өөрчлөх төлөө тийм өөрчлөлт өгөх хэрэгтэй. Тэрээс биш ганц хүнтэй яриад байна. За баярлалаа. Нэг юм. Төрийн тогтолцоог өөрчлөх гэж байхгүй. Харин ганцхан юм бэ. Хуульчид шударга байвал нийгэм цэвэршнэ гэдэг юм. Өөрөөр хэлэх юм бол шүүх маань цэвэрхэн байвал зөвхөн шүүх шүү. Шүүх цэвэрхэн байхад л нийгэм өөрөө өөрчлөгдөв. 1906 онд Америкт өөрөөр хэлэх юм бол төрийн байгууллага, шүүх, одоо хуулийн байгууллага, цагдаа, магдаа, прокурор бүгдээрээ хувийн байгууллагад худалдагдсан. Ерөөсөө Америк бол аймаар яг одоо өнөөдөр шиг байдал Америкт 1906 онд байсан байдаг. Тэгэнгүүт одоо энийг өөрчлөх паунд гэдэг хүн өөрөө тэмцсэн байдаг. Паунд тэмцээд явцаар угаад нөгөө Нью-Йорк, Вашингтон юугаад ингэсээр бүх мужууд өөрийн салбартаа болоод ингээд тэр чигээрээ Америк маань шүүх тогтолцооны эсрэг тэмцсэн. Тэгээд эргүүлээд нэг нартаа өдөр бүх шүүгчнэрийг ажлаас нь халаад оронд нь шин залуу шүүгчнэрийг оруулж ирсэн. Тэднэр нь юу гэдэг нөгөө авилгалын системийг байхгүй болгонгод нэг хэсэг Америк бол бараг 10 жил гэж хэлдэг юм да шүүх нь маш гоё болсон байл. Тэгэхээр энийг маань төр маань өөрөө одоо төрийн ловөршд авилгачдыг хэн шийддэг? Шүүх шийддэг. Шүүх нь авилга аваад шийддэг өнөөдөр. Авилгалтай тэмцэх газар нь авилга авч хүний авилгыг шийддэг. Гэтэ тэр авилга авч шийддэг шүүхээс салах ёстой. Яаж салах юм? Хууль зөрчсөн шүүгчийг шууд одоо ажлаас нь халах хэрэгтэй. Хууль зөрчсөн шүүгчийг. Яг л шүүгчийн тангарган дээр байдаг юм. Хууль зөрчүүл би хариулах хүлээнэ гэж. Тэгвэл одоо хуулиуд дээр байна. Шүүх гагцгүй хуульд захирагдана. Тэр нэг л юм бэ. Нэг л хууль зөрчсөн бол тэр бол шүүгч биш. Оронд нь өөр хүнийг тавь. Харин ингэжээж шүүгч хууль зөрчихөл байцгал юм бол тэр төрийн тогтолцоо нь ямар байхаас үл хамааран нийгэм сайхан болно. Ийм л юм байна. За нэвтрүүлгийн цаг маань өндөрлөж байна. За үзэгч авч. За та холбогдсон байна. Эхнэргээ би ганцхан хэлээсэй. Одоо нөгөө хуулиудаас нь ойшхороо шүү. Тэр чинь юм байгаа шүү. Нөгөө авилгаж нь аваад ханд үнээрээ аваад хуультай хэлсэн. Үдгээс хэрэгс ямар тэмцэхтэй боломж алга болчихсон. Ганцхан юм бэ. Хууль зөрчсөн шүүгчийг ажлаас нь хусдаг болсон тэр цаг үед Монголын нийгэм төрийн ямар тогтолцоотой байхаас үл хамааран сайхан болно. За нэвтрүүлгийн цаг маань дуусж байна. За ингээд эрх зүйч Эрдэнэ бэлэг гот холбогдохыг хүсвэл 96-2 97-3 7080-68 утсаар бидэнтэй холбогдорой. За ингээд манай нэвтрүүлэг 7 хоног бүрийн даваа мягмар гаргуудад орооны 20 цагаас шууд хүрдэг байгаа. За ингээд дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Баяртай. Эх 7 хоног нэг өдөр хүртэл баяртай.
авирагч тэгэлсэн. Янз бүрийн хүн холбогдуулаад тийч утсын тэмдэглээ аваад байгаа. 7 заалтаа хүчингүү бодоод яг үнцгийн ширэнд өөрчлөлт болгосон зарал өөрчлөж болно гэж би бодож байна. Ер нь тэгээд үндсэн хуулиар оролдоод байх хэрэг байна уу юу? Яг одоогийн үү? Би тэгж бодож байна. Валютын сан тодтогдсон 76 хулгайчаар өөрчлүүлж болохгүй. Өөрөөр олон улсын валютын сангийн үндсэн хууль бий болох нь шүү Монгол тийм үү? Тийм л дээ. Баярлалаа танд. За та холбогдсон байна. За та телевизийнхээ дууг нэлээд багасгаа зөвхөн утсаараа бидэнтэй харьцаарай. Би нэг юм асуух гэсэн. За. Байна. Байна. Та асуулт асуу. Юу яасан? Би ингээд одоо 3 жилийн өмнө машин ламбард байсан байхгүй юу? За. Байна. За, сонсож байна. За. Тэгсэн чинь одоо нөгөө хүн маань болохоор надаас 3,500 мянга нэхэд байгаа байхгүй. Энд чинь 2-3 жил болсон. 2 машин тавьсан. Тэгээд нэрүүдийн нэхэд тухай би сая нэрүүдийн болохоор шилжүүлээд өгсөн. За. Тэгээд тэгсэн чинь одоо надаас болохоор би лодны тэгэхээр би заах ажил төр шигээд яавал гэдэг бичиг хийгээд цааш үед мөнгө өгөх гэдэг бичиг хийгээд өгсөн байхгүй юу? Яг гэхдээ энэ 2 машиныг авч би зааж янзлж үржиж энэний мөнгнөөс өгнө гэхээр надад бол одоо мөнгө байхгүй гэдэг ингэсэн. Тэгсэн чинь тэр бичгийн маань дөрөөлөд одоо надаас болохоор 3 сая төгрөг бэлээ авсан. 3 сая 500-аас бэлээ авсан гэдэг намайг шүүхтээд ингээд нэр мөрийн зураг мөргийн артистик 50 мянга нэлээд намайг айлгаад болтгоо. Наад чинь таны нэр хүндэд халдах хэрэг наад ламбард нь байхгүй нэгдүгээр асуудал. Таны нэр хүндэд халдах юм бол наадуулаа шууд цагдаад зөвч болно шүүгдэж өгч бол нэр төрөө сэргээл гэж болно. Хоёрдугаар асуудал наад чинь зээлийн гэрээ гэж байгуулагч 1 сар ч 2 сар ч 3 сар ч байгуулагч заа юу. Та сунгаагүй тохиолдолд та өөрөө наадах чинь сунгаагүй тохиолдолд наад хүмүүс чинь таныг шүүгдэх ёстой. За. Шүүгд өгөөгүй ингээл байлгаал тэргээ сунгасан тооцож бас болохгүй. Ерөөсөө ингэж байгаа юм шүү дээ. Нөгөө мөн нөгслөөр ахиж сунгасан тооцдог ганцхан сарын зохицолт байдгийг шүү дээ наад дээр чинь. За. Та оролцоогүйгээр бус тохиолдолд эдгээр наадах чинь заргаж ирэх байхгүй, өргөж ирэх байхгүй. Наадах чинь шүүхээрээ шийдэгдэх ёстой. Тэгэхээр энэ чинь сунгаач ерөөсөө 3 жил болчиход байгаа байхгүй. Тэгвэл наадах чинь ерөөсөө тэгэл яагаад шүүгд өгөөгүй? Тэгээ одоо болохоор шүүгд өгөөгүй гэдэг маань одноос хэрэг шүүгдэх үү? Намайг хаяхгүй маяг байхгүй гэдэг. Тэр хүмүүс маань байхгүй ч гэсэн намайг хаагаад гэдэг би ганцхан хаяхтай. Бага газар байж л орсон. Тэр мөрнөөсөө нүүцсэн байна. Юу вэ? Нүгөөгүй байгаа л дээ. Нүгөөгүй байгаа. Тэгэхээр би нэг асуухан би тэндээс нүүцсэн байхгүй байгаа гэж хэлсэн байхгүй. Тэгэхээр би байхгүй байгаа гэж хэлэх чинь ерөөсөө хамаагүй. Очиж шалах ёстой шүү тэгвэл. Тэгээд уулзаад миний 2 машиныхаа шилжүүлэх би одоо нэрийг шилжүүлээд өгсөн. Одоо наад. Тэгвэл тэгээ өнгөрөө шүү дээ. Тэгвэл тэгэл өнгөрөө шүү дээ. Тэгээ өгсөн чинь нөгөө төр бичгэн дээр 3 сая 500 өгье гэж ярьжсэн чинь ар дээр нь хавь нэг оож байгаа бичиг гарын хэсэг боохоо ч гэдэг хүнээр өчигдээд ар дээр нь өөрөөр тодорхой өөрийнх нь бичгээр энэ 2 машиныг зааж үржиж энэ мөнгө өгнө. Энэ машины асуудлын мөнгөө би бэлэн мөнгөс аваагүй гэсэн юм би чи нэг жоохноо бичээд өгсөн. Ар дээр нь өөрөөр. Тэгсэн чинь наваад 3 сая 500 мөнгөс бэлээ авсан гэдэг дайгаад байгаа. Шүүхтэр нэхэмлээ гаргацсан юм уу? Эдгөө гаргасан гэж би шууд цагтаа гаргасан бол тэр нэхэмлээ 1% нь аваад над дээр хүрээд л би үзье. Тэг би тэгвэл хантаа салбах. 96 тэг 2 97 тэг 3 гээд байгууллагын утас шууд гарч байгаа. За би юу хийчих? Яг тэмдэглээд авчих. За өөрөө хараал тэмдэглэх цаа болоо. За. Нэвтрүүлгийн дагуур утас гарч байгаа. 96 тэг 2 97 тэг 3 гээд одоо шууд утас нөгөө санах бох шиг өргөд. За та бүхэн холбогдсон байна. Наад юу гэдэг. За та холбогдсон байна. Гарч байгаа. Тэнд харагдахгүй. За тэр доор энэ шууд утас. За та холбогдсон байна. Асуулт асуугаарай. Юм асуух. За жоохон чанга яриараа та. Би дармгоос ярьсан. За чангаар. Тоохос юм хөөцгийн өөрөө тоохос юм шүү. Ягаад тэгэхээр би нэг дөрөв төрлийн машин ингээд. Та чанга ярьдаа сонсогдохгүй байна. За та нэлээд чанга яриараа юу ч сонсогдохгүй шүү. Машин шүүгээр оруулсан юм аа. Машин дөрөвдөр үлдэн шүүхтэй машин шүүхтэй дөрөвдөр шүүхтэй. За таны утас ерөөсөө сонсогдохгүй байна. Та 96 тэг 2 97 тэг
3 дугаар руу залгаарай. Хүмүүс яаж ярьдсан бэ гэдэгт ингэж байгаа байхгүй. Нөгөө уцаа нөгөө чанга гарагчдаар нь тавьчаад холоос ингэж яриад байдаг байхгүй юу? Ядаж чихэн дээр уцаа барьж байгаад ярихгүй юу? За та холбогдсон байна. Өнөөдөр нэг бүлгээ. За. Өчигдөр хэдэн митингээр төлжсэн автобусны талаар ярьсан. За. За одоо яг энэ тал дээр яг өөртөө ч нуурлаад энэ төрийн нэрийг хийж барьж асар их юм хийж байгаа нь асуудлын талд багтаахгүй бол одоо энэ жолоочныг өөрсдийн хөрөнгө байхгүй, нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал байхгүй, одоо хүн хог болгоод ийм байдалд оруулсан. Одоо тэгээд үйлчлэгийн цааш нь хэвээ явуулах гэдэг тааршилттай асуудал хийх санаатай даргаас толигдуулаад яваад байна л да. Тэгээд цаар одоо өөртөө ч нэг цаг тохиолдол уулзвал болохоо. Энэ уцаар ярьж байгаа л уулзал та. За үзэгчид та бүхэн эрх зүйч Эрдэнэ улга гойтой уулзахыг хүсвэл 96 тэг 2 97 тэг 3 буюу 99 88 40 40 гэсэн дугаараар холбогдоод бидэнтэй уулзч болно. За та холбогдсон байна. Байна. За холбогдсон байна. Та асуултаа асуугаарай. За саман оройн төргий. За оройн. Энэ хаан банкыг ер нь нэг жоохон хэрэг шалгалт юмэр нэ. Энэ хяналт шалгалт хийдэг улсууд нь бол энэ тустай асуудал. Би одоо яг нэг цалингийн зээл авлаа л та сая. За. Тэгээд яасан миний цалингаас ингээд зээлээ данс руу хийнгүүтлээ. Дараа сарын таталтаасаа 2 3 удаа татчих авчаад. За. Тэгээд эргээгээд буцаад хийгээгүй байхгүй юу? За. Тэгээд би хандаад эдийн засгаар очиод та одоо буцааж хийнэ гэсэн чинь буцаагаад нэг таталт нь одоо 270-аар төлөвлөл 270-аа 3-аар үржүүлээ авчиж байгаа. Тэгээ буцаагаад 270-ыг өгөөд үлдсэн яах юм гэсэн чинь таны зээл явсараа сүйд өгнө гэдгсэн. Тэгээд би зээлээ шууд тэр чигтээ хаагаад одоо зөрүүгээ авъя гэсэн чинь таны хол ингээ боллоо гэдэг. Үгүй яг ийм юм бол банкуд дээр ганц хаан банк биш бүх банк дээр байгаа. Тэгэхээр би танд зөвлөе. Та наад одоо юмоо төлөөд ингэсэн танд баримтууд байгаа. Та баримтуудаа ягаад зөрүү мөнгөө нэхэд шүүхэд нэхэмжээ гарга. Шүүхэд нэхэмжээ гарга тэгээд шинжээч томилвол тэгээд үзье. Тэгээд хаан банк дансны хуулга авч өгөхөөрөө тэрийг хасчаад авч өгöd байгаа байхгүй. Тэр нь хамаагүй шүү дээ. Хасчаад аваад өгсөн байвал энэ ч хоорон чуулга гарсан таны мөнгийг эдэж уусан асуудал гарах учраас та тий шүүхэд нэхэмжээ гаргаад тэгээд шүүхийн журмаар баримтуудыг нь гаргуулад тэгээд ийм санал байна. Одоо ингэж байгаа. Ойлголоо тий. Бас санал байгаа энэ Монголын ард түмэн бол үндэ төлж штэ. Нүн Ховын эвсийн компани байна тий. Тэгэнгүүт ингэж байна. Энэ банк бас их муухай ялгартай хайртай. Компани ч тэр нийгмийн даатгалыг ингээд яг жихэн гар дээр авдгаасаа төлж өгөхгүй хэрнээ өөртөө дотроосоо нууцаад ингээд ховоор одоо миний цалин сая төгрөгийн цалинтай байлаа гэхэд ингээд 400 мянгаар төлөнгүүтлээ чи гар дээр их авнаа гэж байгаа. Тэгээ би 1000 ганцаараа ингээд нэмэргүй бос ажилласан зөвшөөрөд гарын үсгээ зурсан байдаг. Тэгэнгүүт дахиад яг хүнд чинь бас нэг амьдралаа дээшлүүлээд дахиад банкн дээр яваад очихоор таны цалин үргэлжлэхгүй юм байна. Танд тэгээд өгөх боломжгүй гэдэг. Ер нь та наад чинь бол юм аа. Нөгөө нийгмийн даатгалыг нөгөө албан журмаар төлдөг болсон энэс одоо зүхтаасан асуудалтай холбоотой байгууллагатай холбоотой асуудал. Тэгэхээр байгууллага маань юу гэхээр шулгаргаар төлөх ёстой төлж чадахгүй тэгээд төлж чадаагүйгээс болоод та бол зээл авч чадгаа байц. Ягаад гэвэл та бол хамгийн багаар нь нийгмийн даатгалаа төлж байгаа учраас банк бол нийгмийн даатгалын төлжсэн төлбөрийг нь дөнгөжөөд таныг бол боломжгүй гэж үзээд байдаг. Тэгтээ дэргийн чинь байгууллагын ч буруу, тогтолцооны буруу, энэ бус юмнуудын буруу байхгүй юу? Ер нь бол манай тогтолцоо өөрөө Монгол улс нийтээр нийгмээр нэг муухай. Тий, заваа юмд орсон. Өөрөөр хэлбэл одоо тий, хуулийг гаргахдаа нөгөө хуулийг яах гэж гаргадаг юм бэ гэхээр хууль зөрчхийн тулд гаргадаг гэдэг шиг юм болчиход байгаа юм. Яг ийм л юм болж байгаа. Манайх энэ заваа балиар юмнууд бол тэртээ дөрвөө нийгэм тэр чигээр байгаа. Тийм л байна. За. За. Нөр асуулт байна. За, үзэгч авъя. За та холбогдсон.
За нүцэн тасарчих шиг боллоо. За та бүхэн. За та холбогдсон байна. Байна уу? За байна холбогдсон байна. Та асуултаа асуугаарай. За ингээд би нэг ипотекийн зээлийн тухай юм асуух гэсэн юм аа. Иргэн төлөлтийн тухай. Одоо ингээд бараг 15 жилийн хугацаатай зээл авлаа гэд ипотекийн зээл авлаа гэхэд тал хугацаанд нь эхлээд үндсэн мөнгөний үндсэн зээлээ өгдөг. Тэний дараа үндсэн юу зээлээ өгдөг. Хүүгийн өгдөг. Тэгээд дараа нь үлдсэн 78 жилд нь одоо үндснээс нь төлөгддөг. Тэгээд нийтдээ одоо 80 сая байр авлаа гэхэд одоо ерөөсөө яг хүүгийн төлөөд ихэд нэг 60-70 сая нэмж төлөөд ихэд байр одоо жишээлбэл одоо ингээд бараг 150-60 сая гэдэг байр авчих шийдэл болоод байна. Энийг одоо ер нь яаж тэмцэж байж яаж ингэж хөөх вэ? Ерөөсөө тийм энийг талаар ярьж байгаа асууж байгаа хүн байна уу? За ийм ипотекийн зээлийн тухай асуудал дээр 8% зээлийн энэ зохицуулалт хоёрхан зориултаар хийгдсэн. Нэг нь өөрөлдвөл 90 хотыг хөгжүүлэхэд буюу өөрөлдвөл хятад улсад хөрөнгө оруулалтыг хятад улсаас одоо барилгын материал авах зориултаар нэгдүгээр нь. Нөгөөх нь юу гэхээр банк барилгын байгууллагуудыг одоо хөрөнгөжүүлэх. Бас нэг хамгийн гол зорилго нь гэдэг төрийн. Энэ маань Америкаас ирсэн бодлого байдаг. Энэ бол Америкаас ирсэн бодлого юм уу? Талига Чукогийн хийсэн асуудалтай өгнө. Энэ маань юу гэхээр дунд амьдралтай улсуудыг ядууруулах зорилготой биш юм. Өөрөлдвөл төрд одоо төрийн одоо этгээдүүдэд юу хэрэгтэй гэдэг юм бэ гэхээр дунд амьдралтай хүмүүс хэрэггүй байдаг. Яг л дунд амьдралтай хүмүүс бол төр дээр хэн одоо гишүүн байна, хэн одоо юу байна, ерөөсөө сонирм биш. Яг л тэр хүний амьдрал өөрөө болцсон байдаг. Тэгвэл ийм улсууд одоо бий болоод эхэлсэн учраас энийг байхгүй болохын тулд хоосоруулахын тулд хийсэн ипотекийн зээл гэж байдаг. Ипотекийн зээл маань гарч ирсний дараа Монголд юу болсон юм бэ гэхээр Монгол бол ингээд хөрөнгөгүй ядуу улсуудаар дүүрсэн. Яагаад ийм болсон бэ гэхээр хуучин 90 одоо 2-3 оны үед бол сарын 18% зээл авч яасан ард түмэн жилийн 8% гэхээр бүгд хошуурч байгаа. Нариулагчаа. Нэгэд жилийн 8% бол ингээд хошуурсан ийм тохиолдолд бүх хүмүүс зээл авч байгаа. Байгууллагын утсаа тавьчих. Байгууллагын утсаа доогуур нь бүх хүмүүс энэ зээлүүрээ хамрагдаад орсон. Тэгээд нөгөө төлж чадах юм шиг бодоод тэгээд нөгөө урьдчилгаа нөгөө 30%-ийг нь өгөхийн тулд өөрийнхөө байсан эргэлтийн хөрөнгө ах トゥ унаараа бүх мөнгийг авчиад өнгөт хэдэн 10 100 тэрбум төгрөг авчиад шууд банк руу авчиад тушаагдчихж байгаа. Нөгөө урьдчилгаа мөнгөн дээр. А тэгэнгүүт нөгөө эргэлтийн мөнгө өгсөн нэг ард түмэн чинь ахаад эргэлтийн мөнгө босгож чадахгүй. Ягаад гэвэл тэр ипотекийн зээлэнд хамрагдсан улсууд сарын 6-700 мянган цаас яаж сар болгон төлөх юм? Энэ маш хүнд. Тэ амьдрал аваад яваад бизнес аваад явах боломжгүй. Тэгээ ипотекийн зээлэнд орсон улсуудын нийт улсуудын 80% үнэхээр дампуурсан. Амьдрал нь дампуурсан. Бизнес нь дампуурсан. Тэгэд яасан нөгөө энэ дундчул дээр байсан улсууд бүгд доошог орсон. Энэ бол төрийн муухай балиар заваан лөөрийн асуудал юм байна. Хүн бага юм шиг мөртлөө. Тийм бага биш шүү дээ 8 чинь яг нарийн дээр болох 100 сая дээр бодоод иргэн чинь 8 чинь бас л өндөр болчихдог. Тэгэд юу гэхээр нөгөө хүмүүс маань мөнгөө төлөөлөдөг 9 жил төлдөг. Тэгээ эргүүлээд мөнгөө үзсэн чинь нөгөө зээлийг нь ерөөсөө доошо буугаагүй байдаг. Зүгээр ерөөсөө энэ маань тэр ард түмнийг хоосруулах төрийн бодлого, төрийн муухай заваан балиар бодлого. Тэгээ энийг магтаад байгаа шүү дээ. За та холбогдсон байна. За асуултаа асуугаарай та. Хөөцөөс нэг асуулт байна. Энэ шүүх хурлд төлөөс оролцсон маа. Тэгээд тэр хүнийг бол тухайд одоо өөрийгөө өмгөөлөгчөж надад танилцуулсан. Хуульчийн өмгөөлөгчөж тэрний үндсэн дээр би итгэмж олгосон. Гэтэл одоо ингээд шүүх хурланд оролцоод нөгөө талаа өгсөн хуульд дэмүү тэгээд одоо даажаад төсний шүүхийн магадлалыг бол өгөөгүй. Ингээд тэр илрээд жүжтэй одоо их хугацааны дараа ингээд асуудал болоо явангууд нөгөө хуульчны өмгөөлөгч биш бол таасаа өмгөөлөл ажиллагаа явуулах эрхийн цуцлаас өвчнгөө. Гэтэл одоо ингээд би яах вэ? Гомдтой байна. Та материалаа маргааш манай ажил дээр аваад ир би үзье. Саний итгэдэг энэ бол ноцтой юм байхыг үгүйсэхгүй юу байх нь одоо яаж хохирохсон байх нь би зүгээр үзээд би танд
амьдралдаа тэр бичих цааснуудыг үзэж байгаад хэлье. Та маргааш манай ажил дээр хүрээд би ажил дээр байна. За та холбогдсон байна. Байна уу? Чаас орон минь хөө. За. За эхнүүлгээ би бол чамайг мэднэ очиж шудраг ёсны төлөө тэмцдэг шудраг зангаснаа болж энэ тэнд тавчигдаж явдаг хүн. Би чамайг бол сайн мэднэ. Тэр нэг юм залуу хүн энэ тэмцлээ өргөжлүүлэх хэрэгтэй. Энэ бод өгч болохгүй. Тэгээ би нэг л юм би чамайг уриалгах гэдэг. Өөрөөсөө бид нар одоо төрийн албан айлга авч ирэх гэж яриад байна шүү дээ эхнүүлгээ. Энэ чинь төрийн тогтолцоос нь өөрөө айлгыг сууштай. Төр чинь анх байгуулах гэсэн тийм мэддэг шүү дээ. Яг нөгөө их хурл орохтой мөнгө өгöd ордог. Тэрийг олдог хайсаг. Төрийн тэгээд дунд доод чавчи албан хавч энийг маш сайн ойлгож байгаа байхгүй. Нөгөө төрийн тогтолцоос нь айлгын сууштай юм чинь бид нар айлга авахгүй яах юм? Энэ чинь захын хүн ойлгож байгаа байхгүй. Нөгөө 60 тэрбум. Тийм учраас миний дүү төрийн тогтолцоогоо өөрчлөх төлөө тийм өөрчлөлт өгөх хэрэгтэй. Тэрээс биш ганцхан хүнтэй яриад байна. За баярлалаа. Нэг юм. Төрийн тогтолцоог өөрчлөх гэж байхгүй. Харин ганцхан юм бэ. Хуульчид шударга байвал нийгэм цэвэршнэ гэдэг юм. Өөрөлдөх юм бол шүүх маань цэвэрхэн байвал зөвхөн шүүх шүү. Шүүх цэвэрхэн байхад л нийгэм өөрөө өөрчлөгдөв. 1906 онд Америкт өөрөлдөх юм бол төрийн байгууллага, шүүх, одоо хуулийн байгууллага, цагдаа, магдаа, прокурор бүгдээрээ хувийн байгууллагад худалдагдсан. Ерөөсөө Америк бол аймаар яг одоо өнөөдөр шиг байдал Америкт 1906 онд байсан байдаг. Тэгэнгүүт одоо энийг өөрчлөх паунд гэдэг хүн өөрөө тэмцсэн байдаг. Паунд тэмцээд явцаар угаад нөгөө Нью-Йорк, Вашингтон юугаад ингэсээр бүх мужууд өөрийн салбартаа болоод ингээд тэр чигээрээ Америк маань шүүх тогтолцооны эсрэг тэмцсэн. Тэгээд эргүүлээд нэг нартаа өдөр бүх шүүгчнэрийг ажлаас нь халаад оронд нь шин залуу шүүгчнэрийг оруулж ирсэн. Тэднэр нь юу гэдэг нөгөө авилгалын системийг байхгүй болгонгод нэг хэсэг Америк бол бараг 10-20 жил гэж хэлдэг юм да шүүх хүн маш гоё болсон байл. Тэгэхээр энийг маань төр маань өөрөө одоо төрийн ловршид авилгачдыг хэн шийддэг? Шүүх шийддэг. Шүүх нь авилга аваад шийддэг өнөөдөр. Авилгалтай тэмцэх газар нь авилга авч хүний авилгыг шийддэг. Гэтэ тэр авилга авч шийддэг шүүхээс салах ёстой. Яаж салах юм? Хууль зөрчсөн шүүгчийг шууд одоо ажлаас нь халах хэрэгтэй. Хууль зөрчсөн шүүгчийг. Яг л шүүгчийн тангарган дээр байдгийг. Хууль зөрчүүл би хариулах хүлээнэ гэж. Тэгвэл одоо хуулиуд дээр байна. Шүүх гагцгүй хууль захирагдана. Тэр нэг л юм бэ. Нэг л хууль зөрчсөн бол тэр бол шүүгч биш. Оронд нь өөр хүнийг тавь. Харин ингэжээж шүүгч хууль зөрчихөөл байцгал юм бол тэр төрийн тогтолцоо нь ямар байхаас үл хамааран нийгэм сайхан болно. Ийм л юм байна. За нэвтрүүлгийн цаг маань өндөрлөж байна. За үзэгч авч. За та холбогдсон байна. Эхнэргээ би ганцхан хэлээч. Одоо нөгөө хуулиудаас нь ойшхороо шүү. Тэр чинь юм байгаа шүү дээ. Нөгөө авилгаж нь аваад ханд үнээрээ аваад уулзтай хэлсэн. Үдгээс хэрэг ямар ч тэмцэхтэй боломж алга болчихсон. Ганцхан юм бэ. Хууль зөрчсөн шүүгчийг ажлаас нь хусдаг болсон тэр цаг үед Монголын нийгэм төрийн ямар тогтолцоотой байхаас үл хамааран сайхан болно. За нэвтрүүлгийн цаг маань дуусж байна. За ингээд эрх зүйч Эрдэнэ бэлэг гот холбогдохыг хүсвэл 96-2 97-3 708968 утсаар бидэнтэй холбогдорой. За ингээд манай нэвтрүүлэг 7 хоног бүрийн даваа мягмар гаргуудад орооны 20 цагаас шууд хүрдэг байгаа. За ингээд дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Баяртай. Эх 7 хоног нэг өдөр хүртэл баяртай.